Хувилбартаа тэмцэх газрын дарга дэдрэгийг улсын хурлаас хоёуланг нь томилдог юм хуулийн зохицуулалттай байсан. За үүнийг бол хувилбартаа тэмцэх газрын дарга дэдрэгийг томилдог болгож өөрчлөхөөр одоо засаг назар хууль зүйн юмнаас оруулж ирсэн байна. За энэ бол зарчмын хувьд би зөв гэж бодож дэмжиж байгаа юм. Ер нь манай улсын хурал дээр тогтсон нэг одоо жишэг бол одоо байгуулгын даргаыг нь дэдрэгтэн томилдог юм болчиход байна. Тодорхой алтан тушаалтантай зөвшөлдс гэдэг юм уу, намтай зөвшөлдс гэдэг юм уу, ийм асуудлаасаа болоод даргын томилолт болчих юм дээр эргэж дэдрэгийн томилсор байгаад одоо ажилтаа тэмцэх газар, сонхуулийн хороо, Монгол банк гэдэг одоо бас ихэнх томилгоонууд ингэж явдаг болсон. Энэ өөрө төрийн албаны энэ шатлан зэрэгдэх зарчмыг одоо зөрчиж байгаа зүйл болчиход байна. Энэ өөрө засгийн газрын одоо агаарлаг байгууллага дээр мөн адил одоо дэдрэгийн үүднийг томилдог болсон. Компанид очихоор гүйцэтгэлийн болоод дэд захирлуудын бас туузаас томилдог болчиход байна. Туузаас томилдог. Ингэхээр өөрө томилоогүй учраас хүмүүс ер нь бол томилогч сэтгэлд бол өөрийнхөө санал болгосон гэдэг юм томилогч сэтгэлийнхээ өмнө хариуцлага үлдээдэг. Гэтэл томилогдоггүй итгэхэд хоёр зэрэг очиж чараа яадаг вэ гэхээр бодит практик байдал дээр байгууллага хоёр мөн гурван толгойтой болчихдог. Ингээд Монголын төрийн болоод энэ нийтийн эрхшиг хангаж байгаа ажлууч явахгүй болчиход байгаа нэг шалтгаан бас энд байгаа маа. Ийм учраас энийг одоо засаар оруулж ирж байгааг бол дэмжиж байна. За цаашид одоо хөлд төдөлдөгийн сайдаас асууад ер нь энэ жишгийг одоо сайн дээр бүх шатнд нь төрийн албаны одоо энэ үндсэн зарчмын хүрээнд нь одоо жишг болгож явуулах ёстой гэж бодож байгаа. Энэ талаар өөрийнх нь нотлыг сонсгий гэж бодож байна. За хоёр даарт ер нь энэ авилахлаа тэмцэх газрын чиглэлийн асуудлыг би бас удаа дараа ярьдаг аа. Нийгмийн хэв журам одоо хангах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх энэ ажил бол өөрөө засгийн газрын үндсэн чиг үүрэг. Засгийн газрын үндсэн чиг үүрэг. Гүйцэтгэх хөдөлтэй байдаг шүү дээ. Төрийн хэрэг хөдөлгөх зарчмынхаа хувьд юм байдаг. Гэтэл авилах гэдэг маань өөрөө тодорхой төрлийн гэмт хэрэгүүд. Энэ гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг засгийн газар нь биш одоо ингээд их хурлын дэргэдэх юм байгуулга болгоод гаргаад ирсэн. Ингээд төрийн хэрэг хөдөлгөх зарчмын одоо хэрэгжилт бол бас энэ зөрчилдөд явж байгаа маа. Үндсэн хуулийн тогтолцоо таа зөрчилдөж байгаа гэж үзэж болно. Ийм учраас цаашдаа энэ авилахлаа тэмцэх газрын одоо статусыг бас иргэн харж үзэж одоо дотоод эргийн энэ чиглэлийнхаа хүрээнд одоо энэ байгууллага одоо байж энэ гэмт хэрэгтэй тэмцэх тодорхой төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх өрсөн сэргийлэх соёон гээгэрүүлэх энэ ажлыг нь дайрцдаг байхын зүгтээ гэсэн ийм зүйлийг би хэлж байгаа. Энэ бол зарчмын зүйл. Энэ асуудлаар бол одоо цаашдаа бас Улаанбаатар сайд мөрдөхөд байгуулах тухай бас хөндөж ярьж байгаа. За энэ асуудлаа хүрээнд одоо хөлцөө дотоод эргийн одоо сайдын эрхлэх судалгаа хүрээнд байгаад гэмт хэрэгтэй тэмцэх бодлого зохицуулалт бол нэг мөр байх хэвээр шүү. Нэг мөр болох хэвээр. Гэсэн энэ зүйлийг бас одоо хэлхий гэж бодож байна. За мөнхөд шүү үг хэллээ тийм ээ. За. За одоо эзэн Чингис хааны танхимаас ширнэн мандиад шаах шүү.